Сайн байцгаана уу? За ерөөсө бичлэгээр уулзаагүй асар их удлаа. За тэг би төгсөх курсын оётоо. Тэгээд ямар ч тач маш их завгүй байгаад юу скин кер мантал байлаа. За тэгээд ямар ч тач одоо өрөөгөө суллах ажилтаа учраас зарим дуусан бүтээгдэхүүн болоо ер нь хэрэгжилж явах. Явцад надад таалагдсан бүтээгдэхүүн таалагдаагүй бүтээгдэхүүнийхээ талаар яриад явчих гэж бодлоо. Та хэд маань бас бүтээгдэхүүн сонголтод нь багч болов туслах болов гэж бодож ийн, найдаж ийн. За тэгээд бичлэгээ эхэлцгээе. Хамгийн түрүүнд бол энэ Beauty Secret албаасаар оруулж ирдэг Dr. Claire's brand. За тэгээд Daily Skin Hydrating Water буюу энэ хүү сайхан тонер маань vegan. За тэгээд миний амьдралдаа хэрэгжилж үзсэн хамгийн huge буюу хамгийн том тонер 500 мг-ийн савлгаатай ийм солиотой том. За тэгээд энэ маань л мэдээж маш их таалагдсан болохоор хэрэглээд дууссан. Дахин авдаг. За дараагийн бүтээгдэхүүн нь болохоор өмнөх бичлэгэн дээр ярьж ирсэн энэ доктор Day Lab by Dogs гэдэг Beauty Secrets-ийн хэсэг оруулж ирдэг байсан. Энийг жижигээр нь хэрэглэж дуусаад томоор наад энийг нас дуусгацсан байгаа. Энэ хоёр маань бас үнэхээр сайн чигшүүлдэг. За тэгэхэд хуурай арьстай хүмүүс нэг чигшүүлэх тонер олддоггүй байгаад идэг. Жохон нэг өтгөн lotion маркийн л биш бол. За энэ бол маш гоё таардаг. Энийг бас хэрэглээд дууссан. За тэгээд энэ л Skylake гэдэг брендийн mist байна. Одоо бараг дууссан байна. Цацалт нь жоохон сонин цацардаг хэрнээ энэ тэр чихтэй орцнойрлон дандаа ургамлын гаралтай байгалийн бүтээгдэхүүнийг ингээ хандлаад нэг эмээ хийдэг Skylake гэдэг энэ брендийг. Тэгээд Монгол улсад бас оруулж ирж байгаа нэг гоё ихч байдаг. Тэгээд тэднийх оруулж ирдэг тэгээд бүтээгдэхүүнийхаа дээжээс надад тухайн үед явуулаад бүгдийг нь хэрэгжилж ирсэн надад бол маш их таалагдсан. Эдний дээр бас нэг сэрүүцүүлэгч тонер гэд байдаг. Тэр нь бас их зүгээр. Таад маань бас сонирхол Skylake гэд хайгаад үзвэл Skylake Mongolia гэд байгаа. Энэ тонер нь бол үнэхээр гайхамшигтай байдаг. За харин дараа нь болохоор I'm From branding Rice Cream гэдэг өтгөндөө бүтэцтэй байсан. Тэгээд өвлийн улиралд хэрэглээд дуусгацсан байгаа. Тэгээд илүү хуурай арьстай хүмүүс. За тэгээд нөсөө толб ихтэй арьсаагаа гой цайруулъя гэж байгаа хүмүүс их зүгээр. I'm From-ийн эдгээр бүтээгдэхүүнүүд бас нэрэ дуртай тайлхад vegan байдаг. Энийг хэрэглээд дуусгасан маань. За тэгээд алдарт XSY Dark Spot Correcting Glow Serum. За энэ бол хөлх нь маш их гарсан болохоор одоо бол хэнийг зөвлөхөөс бол үнэхээр хайж байгаа. Үр дүнтэй санагдсан ясинемайдуудын маань нэг бол энэ яхаарахгүй мөн байсан. Маш их таалагдсан. Энэ болохоор роллертэй уртаа юм төмөртэй өмнөөс харалжуулъя яла. Ийм eye cream байдаг. Тэгээд Skylake брэнд мөн л адил орц найрлагын дандаа herbal буюу байгалийн орц найрлагыг өөртөө илүү шингээсэн энэ бүтээгдэхүүн байдаг. Би бол энийг маш олон савыг дуусгасан. Удахгүй утанд бас ганц хоёр нь харагдаж байгаа шүү. Нийлүүлээд харуулъя. За Aromatica брэнд Beauty Secrets маань оруулж ирдэг байсан. Тэгээд tea tree-тэй тэгээд niacinamide-тэй хэрнээ давхар pH гэх маш гоё юм jelly бүтэцтэй юм тос байдаг гэсэн юм бараг усрахаг бүр лоушноос илүү усрахаг. Тэгээ миний тухайд маш их батг гардаг. Батгтай гэж одоо ангилагддаг арьсны төрөлд минийх маань байсан. Тэгээд үүнийгээ хэрэгэлдэг байсан. Тэгээд харамсалтай дууссан. За Ordinary-гийн niacinamide 10% байдаг. Зинк буюу цайрын агуулмж 1% байдаг. За би энэс бараг 20-30 савыг дуусгаж ийсэн. Тэгэл дуусмагц аваад байдаг. За PDR-тэй нэг Busta brand Beauty Secrets албаасаар оруулж ирдэг. Энэ их гоё бүтэцтэй маш гоё шингэн хэрнээ нэг юм PDR-ын одоо би яг тодорхойлж миний арьсанд нөлөөсний мэдгүй байгаа ч гэсэн энэ серум бол өглөө оройд ер нь түрхээд хахад их тажгүй серум шиг надад санагдсан. Тэгээ multi-peptide-тай peptide байна гэдэг ч мэдээж наа чи 30 нэмэх насны бүсгүүчүүдэд залуучуудад илүү зүгээр гэсэн үг. Тэгээд ээж мэдээж гэсэн зөвлөл нэг тийм алдахааргүй хэрний үнэн нь маш боломж юм байсан. За харин дараагийнх нь бүтээгдэхүүн BioPlans Hello Clean цувралынх нь энэ cleansing balm байна. Юу ч үгүй хэрэглээд дуусгацсан. Тэгээд савлгаа нь бол одоо өөрчлөгдсөн байгаа. Тэгээд BioPlans brand Турк улсын Flamestar албаасаар Монгол улсад оруулж ирдэг. Маш их таалагдсан. Энэ ногоон төрөл нь болохоор Power Downsizer гинэ. Нөхцөлтэй чинь агшаа. Одоо сайзыг нь багасгах гэж байгаа юм байна те. Уучлаарай. За бичлэгээ таслахгүй тулд шууд явчихё. Надад бас нэг эдит хийгээд цаг магаалгүй уучлаарай. За тэгээд энэ болохоор Угаж брэнд Франц улсын. Энэ ямар том савлгатай. 300 мг тайм байна. Тэгээд энийг хэрэглээд дуусгасан. Ийм юм бол их дуртай биш гэдэг байхад бол зүгээр. Илүүтэйгээр өглөөний арьс арчилгаанд ч юм уу мейкапны дор тавихад иймэрхүү ус их зүгээргээ би өмнө нь хэлж ийсэн яаж илаа. Яг тэр тонер түрхэхээр тонерын дотор ямар нэгэн ойлны агуулмж байдаг бол энэ усны дотор ямар нэгэн ойл буюу тосны агуулмж байхгүй болохоор тослогдоод байдгүй юм байна арьс. Би энэ хятад нэг TikToker makeup artist-ийн бичлэгнээс сурч ийсэн.
За дараа нь болохоор энэ Mixune Centella Estetica toner байна. Надад айхтар таалагдаагүй. Дүүгээсээ туршиж үзэх гэж авсан. Дүүд мэн бас таалагдаагүй. Tokoboгийн энэ Bifita-гийн 45% ийм гоё essence байсан. Тэгээ энэ маань бол маш их таалагдсан болохоор хэрэглээд дуусгасан. За тэгээ миний хайртай Milix brand-ийн toner байна. Бас хэрэглээд дуусгасан. Тэгээд зарим бүтээгдэхүүнийг бол тэгээд албан ёсны газар нь байхгүй болохоор тэл Солонгосоос авч ирсэн. Жишээ нь Nacific brand-ийн Fresh Cica гэдэг энэ серумыг бол бүр маш гоё хэрэглэсэн. Тэгээд арсны өнгөг бас их сайхан жигдэлдэг серум. Тэгээд Nacific брэнд зөвхөн Beauty Secret албан ёсоор байгаа Монгол улсад. За гих мэдчлэн. За энийг бас өмнө ярьлуу яалаа. Марцсан байна. Soothing ampoule I'm from. Тэгээд надад бас их таалагдсан. Тухайд дөнгөж гараад Монголд ирэх багт нь Солонгосоос захиж аваад тухайд нь хэрэглэжсэн. Тэгээд шил болохоор шилэн одоо за тэгээд заавал YouTube бичлэг гэлтэх нь би нөө Instagram хуудас ашигладаг болохоор Instagram дээр одоо рилүүдээр оруулж ирсэн баг. Centella 1004 байна. Энэ байна. Ямар нэгэн надад одоо нөхцөлтөнд маань бол ямар нэгэн өөрчлөлт өгөөгүй. Гэхдээ бол хэрэглэхэд нэг тийм зөөвөртэй бол байгаагүй. Biostrand Beauty Secret албан ёсоор оруулж ирдэг. Надад бол маш их таалагддаг. За Anua байна. Анх гаргаж ирж байхад Anuagаас энэ PR box иржсэн. Их таалагдаагүй, үр дүнтэй бол биш байсан. За харин энэ Mizone энэ lift serum гэдэг энэ Beauty Secret Mizone-ыг бол албан ёсоор оруулж ирдэг Солонгос улсын брэнд. За тэгээд энэ бол өстө үнэхээр үр дүнтэй байсан шүү. Айгуу гоё чигшүүлдэг байсан. Тэгэд өвөл хэрэглээд дууссан мэд санагдчихээн. За тэгээд түрүүн хэлсэнчлэн Skylake брендийн нөгөө зохны маань тас надад 3-ыг дуусгасан байна. Монголд бас дуусгасан хэдийн сав байгаа. Эднэрийг Монгол авч явахгүйгаас хойш ингээ хаяа гэж бодож байна. За тэгээд Aromatica брендэд бол маш их туртай tea tree-тэй toner байсан. Toner-ыг хэрэглээд дуусгасан. За тэгээд Nacific brand байна. Энэ болохоор herb гэдэг энэ шар одоо нөгөө балжин гараа цэцгийн хандтай төрөл нэгаа. Энийг бас би хэрэглээд бүгдийг нь дуусгацсан байгаа. Харин энэ rice toner буюу I'm from brand rice toner маань надад том хэмжээтэйгээр байгаа. Маш сайн арсыг цайруулдаг. Энэ маань бас надад таалагдсан. Бас нэг таалагдсан юм маань болохоор XSY-ийн boosting ampoule маань надад бас гүрэг таалагдаж байсан. За тийм мэдээж Mugwort essence энийг бол хүн болгон хэрэгэлдэг. Мөн л адил I'm from brand rice toner болгон Mugwort essence нь бол мэдээж дэлхийд бол бүр too much алдартай. Энэ юу вэ? Anuaгийн peach niacinamide байна. Тэгэд энэ бол ерөөс таалагдаагүй. Belief-ийг бас хэрэгэлдэг байсан. Нэг хэсэг Belief-ийн энэ Hungarian water essence гэдэг энэ стх үнэхээр гайхамшигтэйсэн шүү. Би тослог холмог арьстай ч гэсэн зөвхөн хувир арьстай хүмүүст биш. Ер нь манцуулт ер нь бүгдэнд нэг таалагдсан гэсэн. За нэг иймэрхүү байна миний одоо хэрэгэлсэн бүтээгдэхүүнүүд. За тэгээд хамгийн хайртай маск маань байна. Бараг өөрөөсөө харамлдаг Paparazzi энэ авокадо төрлөнөө мэдээж маш их таалагддаг. Энэ юу вэ? Round Lab энэ маск их таалагдсан шүү дээ. Материал цэцэрлэл их гоё юм нэмгэн байсан. Миний энэ зарим маскнуудын ревю миний Instagram хуудсан дээр илүү бас байгаа байх шүү. Ingredients brand Beauty Secret албан ёсоор оруулж ирдэг Centella Estetica-тай төрлөнөө надад их таалагдсан. Ер нь таалагдсан. За энэ болохоор Amplin brand Beauty Secret албан ёсоор оруулж ирдэг гиалуроны хүчлэлтэй энэ маск материал энэ гэд ярих юмгүй гоё таалагдсан. Энэ Gambay гэдэг одоо мэдгүй сүлдэгийн Stormsтэй мэдгүй цагаан сараар ч юм уу эсвэл миний найз ч надад өглөө. Гэтэ надад таалагдсан. Mixune брендийн энэ маск надад ерөөс таалагддаггүй. Ягаад гэвэл бүүмид. За миний өөрөөсөө шармалж хэрэгэлдэг ганц маск бол Claire's брендийн Midnight Blue хав хар өнгөтэй маск. Маш сайн арсыг тайвшруулдаг. Энэ бол best of best. Мөнхийн хэрэглээ. Self efficiency маань таалагдсан. Энэ бас гоё маск байсан шүү. За энэ юу вэ? 1000 жилийн өмнөх McPrem Beauty Secret албан ёсоор оруулж ирдэг. Энэ надад их таалагдсан. Охоо, шинэ маск байна. Абиб орой тавина. Охоо, энэ юу вэ? Patch байна. Энийг аваа явчих. Mixune бас ийм өмнөх цэнхэр нь болохоор Bifita-тай. Энэ болохоор Centella Estetica-тай ийм Mixune маск байсан. Надад таалагдаагүй. За энэ болохоор Hygiene Солонгос улсын брэнд айгүй юм өтгөн сүүн одоо lotion маркийн эссенцтэй өвөл хэрэглэхэд их тохиромжтой. Яг тэгэхээр өвөл хэдий хурь арьстай, холмог арьстай, тослог арьстай ч гэсэн ингээд л барзаал нэг сонирн байдаг тий. Тэр үед л тавихад их гоё юмсан. За тэгээ эдгээр маскуудыг ямартай ч энэ богино хугацаанд л тэл хэрэглэсэн юм шүү гэдэг. Ийм их хог хайдлах гарч ийн харамсалтай. Гэтэ гоо сайхан золиос хэрэгтэй. Гэтэ байгалыг бас золиослмоор байна. Гэтэ тавихгүй ч бас болохгүй. Тэгээ эдгээр маскнууд
За одоо арай өөрхөн хэрэгэлсэн sheet mask нутгийн талаар яриад эднэрийг хаяа тэгвэл хадгалаад бүр арай утга алтлаа. За хамгийн ихнээс нь болохоор Anuaгийн энэ Glow Collagen mask гэдэг энэ нөгөө удаан тавьдаг маск байсан. Ямар нэг үр дүн өгөөгүй яг тавихад бол сонирхолтой байдаг нэг цаг 2 цаг ч юм уу байлгаад авахд тий. За Tian брэнд Монгол улсад Beauty Secrets маань аль биесээр оруулж ирдэг. Надад бол маш их таалагдсан. Гэтэ одоо бол байхгүй байгаа. За энэ юу вэ? Нэг хятад нэг sheet mask хэрглэж исэн байна. Тэгэд энэ маань бас гоймиг таалагдчихсэн. За Amino Collagen-ийн маань Repair Collagen mask гарч ирж байна. Flame Star маань аль биесээр оруулж ирсэн. Швейцар улсын брэнд маш их таалагдсан. Харамсалтайгаар одоо оруулж ирэхэ болж байгаа гэж дуулсан. За Medical Society pad бол байна. Энийг бол падны юун дээр ярьсан те. За энэ S Nature брэнд Монгол улсад мөн л адил Beauty Secrets аль биесээр оруулж ирдэг. Энэ үнэхээр гоё mask байсан. Энэ Aquagel Oasis гэдэг тий. За One Thinking энэ mask байна. Монгол улсад мэдээж аль биесээр Cloud9 маань оруулж ирдэг. Энэ манаас надад гоймиг таалагдсан шүү. Garnier-ийн энэ маскыг Итали найз маань надад өгч ирсэн. Надад мөн л адил таалагдсан. Юм таалагдаагүй юм байна уу? Алиа хараа. За Amino Collagen бол хэрэгэлсэн юм байна. Доктор Altia брэнд Монгол улсад бас Cloud9 аль биесээр оруулж ирдэг. Энэ бас их гоё маск байсан. Их гоё том. За Lalocell гэдэг энэ Солонгос улсын бас hydrogel mask байсан. Ийм гоё мөнгөлөг одоо тунгалаг өнгөтэй байсан. Энэ бас их таалагдсан шүү. Anuaгийн peachтэй төрлийг тавьсан учраас таалагдаагүй. Гэтэ яг хааныг хэрэглэхэд зүгээр санагдсан. Black Mud Bubble Detox буюу сайхан арсид дотроос нь detox буюу ингээ хөөсөр цэвэрлдэг энэ Milk Touch гэдэг Солонгос улсын брэнд Beauty Secrets аль биесээр орж ирдэг. Энэ бас их гоймиг таалагдсан. Энэ юу вэ? Baby Better нэг захиад. За тэгээд надад хэрэг таалагдсан нь энэ тэгээрээс ингээ харагдчих واخ. Amino Collagen-ийн маскыг ийм их хэрэгэлсэн. Тэг харамсалтай нь орж ирэхэ болж байгаа гэсэн. За тэгээ бас сүүлийн үед хэрэглээд дууссан эсвэл хэрэгжилж явах явцад хугацаанд дууссан бүтээгдэхүүнүүдийг бас танилцуулъя гэж бодож байна. За ямар ч тач Натурын брендийн BH Liquid би нөгөө хар батхтай учраас BH хэрэгэлдэг. Тэгээ Натурын брендийг сонгож хэрэгэлсэн. Надад бол маш их таалагдсан. Ингээ дууссан. Дахиад Avon. За энэ Skin 1400 Centella Acetica энэ нарны тос байна. Надад бас гоймын таалагдсан хэрэгжилж явах их зүгээр санагц. Гэтэ хулих нь маш их байдаг болохоор хаана итгэж авахыг бол мэдэхгүй байна. Makeup-ийн маань raw sauce энэ гээд бас их алдартай те Beauty Secrets оруулж ирдэг. За тэгээд энэний нарны тосыг хэрэглээд явж байхад хугацаанд дуусаа хийсэн. Тэгээд одоо хэрэгжилж дуусахгүй хаяхаар шийдэж юм. За энэ болохоор I'm From brand-ийн Rice Sunscreen vegan. За энийг бол хэрэглээд амжилттай дуусгасан. Isn't-ийн Hyaluronic acid-тэй энэ Water Sun Gel гэд бичсэн байгаа. Энэ төрөл надад их гоймиг таалагдсан шүү дээ. Бид хэрэглээд дуусгачлаа. За харин хэрэглэж байгаа хувьцад хугацаанд дуусгаж амжаагүй ганц бүтээгдэхүүн маань байна. Cosrx-ийн Overnight Mask хоньтой. Үнэхээр гоё маск. Харин ийм sleepy mask одоо унтлахын маск те дундаа хамгийн гоё нь мэдээж Mizon брэнд хэрэглээд дууссан. За хэрэгжилж байгаа хувьцад хугацаанд дууссан бүтээгдэхүүн бол Make Prime-ийн 72 цагийн турш биднэрт одоо чиг өгнө гэдэг энэ гоё тосыгоо хэрэглээд дууссан Beauty Secrets байдаг. За энэ AHA төрлийн бүтээгдэхүүн хугацаанд дууссан. Энийг бол хайж гин. За энэ юу вэ? Biosh Trend-ийн энэ тос маань бол үнэхээр гоё бүтэцтэй тос байдаг. Өвөл би 2 сарын сүүлээр ирсэн болохоор хэрэглээд дууссан. Schwanengard-ийнхаа энэ тосыг бас хэрэглээд дууссан. Үнэхээр гоё тос байсан. За энэ Red Ginseng-ийн маань хугацаанд дууссан Bellflower гэж Солонгос улсын брэнд байдаг. Улаан хүн орохоодтой. Энэ серум бол үнэхээр гайхалтай юм билээ. Харин энэ нь болохоор энэ Red Ginseng бол энэ propolis гинэ зүгийн жилийн. Энэ ч үнэхээр гоё серум байсан. Энийг бас хэрэглээд дуусгасан шүү. За тэг хэрэгжилж байгаа хувьцад Anuaгийн энэ Azelaic acid гэд найз өхнөөс авсан санагдаад байна. Ориг. Тэгээ энэ бол надад яах вэ? Таалагдсан. Энэ юу вэ? Isis Top brand Beauty Secrets оруулж ирдэг байсан. Энэ бол гоё түүнэр байсан те би мистэнд өөр юмнууд ашигласан. Энэ makeup надад ямар их makeup. Уг нь makeup бол хуурай арьстай хүмүүс яхал та маш чиг туслаг маг арьстай хүмүүс бол нэг тийм хэрэгтэй биш. Энэ Beauty Secrets-ийн Beauty Box авдаг болохоор ирсэн баха. Raw Activator гэд энэ одоо юу serum энэ ирсэн байсан хэрэглээд дууссан. Yes I am toner гинэ. AHA 5% та Jumusi гэд Jumiso гинэ. Энэ брендийг хэрэглээд дуусгасан байна. Энэ юу вэ? Skin Lab-ийн тосыг хэрэглээд дуусгасан байна. Барьерийг дэмждэг энэ гоё ягаан цувралын тос. Харин энэ дээр Skin Lab-ийн барьер дээрэм гэд нарны тосыг бас хэрэглээд дуусгасан байна. Хамгийн сүүлд нь хэрэглээд дуусгасан бүтээгдэхүүн маань энэ Caudalie-гийн энэ серумыг
За ингээл эдгээр бүтээгдэхүүнийг бас энэ явцад бас хэрэглээд дууссан байна. Та нар илүү их одоо асуумаар байвал комент хэсэгт биччихээрэй, тэгвэл би бас хариулъя. Эдгээр бүтээгдэхүүнийг бол одоо ингээд өрөөгөө суллаад хаях нэ. Тэгээ та хэд маань асуух юм байвал тэг комент хэсэгт биччихгүй те. Тэрний ямар байсан бэ, хаанаас авсан бэ? Би гэдэг чадлаараа хэлсэн байх гэж бодож байна. Болж бол аль биесны дистрибьютортай газрын бүтээгдэхүүнийг авахыг хүсдэг. Би бидний хаанаас авсан бэ? Ямар ядаргаатай юм бэ гэж бодож байвал PR-аар ирсэн. Эсвэл миний найз охинд PR-аар ирээд би найз охиноос гуйгаад авсан. Эсвэл гусаад авсан ч юм уу. Тиймэрхүү зүйлүүд болж байгаа шүү. За нэг юм байна. Тэгэд өрөөгөө цэвэрлж гин. Миний ард бүр харуулахаас ичмээр ийм их юмнуудаас янзлж зэгцэлж таад заримынхаа ревюг бас өгөх шаардлагатай байна. Тэгээд бичлэгтэй минь хамт байдаг хэн бүхэнд баярлаа. Намайг дэмждэг, намайг сонсдог, надад итгэдэг та бүхэнд их баярлаа. Тэгт дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Bye bye.